Зохиолыг үчсэн Хайтан. Зохиолыг үнчсэн Б. Очир. Б. Сувдан Сондор. Жолооч. Айдсаа хүлэн зөвшөөрнө гэдэг дайсантайгаа эвлэрхээс хэцүү юм. Ярилцаж ойлголцох боломжгүй энэ дээр нүдэнд үзэгдэж гардч баригдахгүй зүйлтэй эвлэлтэн нэгдэж гал зогсоох гэрээ байгуулах мэт. Гэхдээ л барьцгүй. Цаг ямагт айдас гэж харанхуйн өмнө хүчин мөхсдөж явна гэдэг амьдралыг тэр чигт нь төгшүүрт автуулах. Нэг бодлын галзуу солиотой авч нөгөө тэйгүр асар их тайвширлыг амссан хөлгөн тэр шөнөн нам унтав. Өглөө босоод ирэхэд олон өдрийн явдал ганцхан шөнийн хар дарсан зүуд мэт санагдана. Одоо л нар гээж бүх зүйл хуучин хэвэнтэн орж байх шиг санагдахад гараа нь дээш өргөн сунайж хөшсөн нуруугаан амрав. Нөхрийнхөө царайд энэмсэглэл тодорхойг харсан Нансагийнч санаа амрах шиг. Ажилдан гарах гэж буй нөхөртөө өглөөний цайг нь бэлдэж өгөөд өнөөдөр ирт ирээрээ. Багаага амлигт үзүүлэхгүй бол малахгүй шиг байна гэв. Сүүлийн хэд хоног нээрээл цорцоор хийж харагдсан баг нь өнгөрсөн шөн халуурч бүлэрч хонжээ. Жаахныгаа тэвэрч суусаар Нансач бүтэн өртөө хоноогүй гэн. Хөлгөн Нансагийн санааг дэмжихгүй байгаагаа үйлдэлээрэн илэрхийлэхэд Нанса түүнийг нь дорн ажиглаж хаада. Яасан? Бас л дэмий гэхнө? Гэсэн асуулт нь өмнө эмнэлэг эмчтэй холбоотой таагүй явдал болж байсныг нь илэрхийлэх аж. Хөлгөн Нанса минь эмнэлэг явж яах юм бэ? Одоо дандаа л шин төгссөн чадваргүй мэдлэггүй цалингаа голж ярвайсан хэдэн юмнууд л байгаа. Заавал цаг гаргаж зорж очиж ярвайсан царайг нь харж уурлаж байхаар ардын аргаар эмчилж болохгүй юу? Чи минь нэг учрыг нь олдогдоо а? Гэж тал засах маягтай хэлбэл Нанса. Тэгвэл чи өөрөө нойрг ухаж бор аргаараа хүүхдээ эмчил. Би лав ядарч байна. Бид нар чи бит хоёрыг ватвал номыг нь үзэж хонхыг нь сэгсэрсэн болс. Бит хоёроос л дэргүй байна гэж байхчгүй гэлээ. Авгаада 15-аран бууж өгсөн хөлгөн өлми дээрэн гişгэлэн хүүхдүүдэн сэрэхгүй хичэн үүрийн гэгэнээр гэрээсэн гарлаа. Захиалга өгсөн газар ирлээ. Гайхалтай нь цогцос хүлэн авах төвийн үүдэнд цагаан халааттай хідэн эмч нар барайн зогсон. Тэд хоорондооч бараг үг дуугархгүй юм. Тэгж байтал талигачийн зургийг барьж 16 орчим насны хүү хөлөө чирсээр гарч ирлээ. Төвний араас цогцос хүлээлгэн өгдөг ажилтнууд хайрцагт залсан талигачийн алтан шарилыг мөрлсөөр гарч ирв. Энэ хүмүүс өөрсдөө ингэж үйлчилж байхыг бодоход танд хүн нь байхаас айлахгүй хэмээн бодоод бүх зүйл цэгцэрсэн хойно машин дан суув. Гэтэл түүний хажуугийн суудалд түрүүний жаацтай зурган дээр инэмсгэлсэн төрхөн үлдээсэн үйтэнгийн залуу эмч сууж байлаа. Хөлгөн аль болох айж цочихгүй хичээн хамаг бие барин сууж байхад өнөөх хүн харин хоёр хөлөө алцсан урагш чигээд суудлын налуурыг хойш татаж тэнийлгээд эгээтэл холын замд ядарсан хүн алжааж байх шиг хагас хэвтэй байдалтай суух юм гин. Хөлгөн машинаа асаахад өнөөх хүн байц сүүлийн удаа нэг барааг нь хараадгай гэлээ. Хөлгөн өөрөө ч мэдэлгүй машинаа хөдлөхөн турааснав. Тэгтэл цонхны цаанаас дүнхийн харагдах эмнэлгийн барааг харж аваад уртаар санаа алдан хойшналж суулаа. Эмнэлгийн үүднээс шарил ачсан буйны хөсөг зөөлөн хөдлөхөд түүний араас хоёр хоо машин дагаж явв. Замд гараад удаагүй байтал өнөөх зочин чи намайг сонсож байгааг би мэдж байна.
айж байгаа л байлгүй. Айх хэрэггүй дээ. Би чамайг яахчгүй. Гэхэн тэр. Хөлөгний доторыг уншсан маягтай ин хэлснийг сонсоод тэр ч мөнгө тайвширхыг хичээн. Биеэн суллаж урт амсгаа авав. Тэдний өмнө дурайсан урт зам бий. Гэхдээ энэ замыг хөлгөн цааштан мянган мянган удаа туулж мэдхээр байхад түүний дэргэд туглан суусан зочин эхний бөгөөд сүүлийн удаа туулж яваа нь энэ юм. Энэ түүний амьдралын хамгийн сүүлийн зам. Зочин маань машин доторх нам гүмийг эвдэж би эмч байлаа. Бүр багасаа л эмч болохыг мөрөөдөж зорж бэлдэж бүх насаар ансурсан. Манай удамд эмч байхгүй л дээ. Би ганцхан эмч нь болохоор ахトゥ хамаатан садан маань өвдөж хавтахаараа нам агил гэдэг. Над шиг сайн хүнгүй байсанс. Гэтэл одоо хардаа яг арын машинд манай эхнэр хүүтэй минь хамт яваа. Тэрний ард газар дээрх ганц найз минь яваа. Нэг машинд шахад суухаар арай бараа сүргүй юм болов уу гэж тэд ярилцаад ингэж шийдсэн юм. Ажлынхан маань харин намайг сансныг бодвол хүндэтгэлтэй гаргаж өглөө. Гэхийг нь сонссон хөлгөн өөрийнхөө талын толинд араас нь даган намуухан гэлдрэх хоёр машины барааг олж харав. Захиалгын хуудас дээрх нэр насыг нь харснаа санлаа. Талигаач хөлгнөөс нэг насаар дүү авч түүний царай нь хүнд амьдрал туулсаар өдийг хүрсэн хөлгнийхөөс ч баргар юм. Амьдрал түүнд дэндүү гамгүй хандсан гэлтэй. Хөлгөн бодготон эмчнэрийг цэмцгэр цагаан халаад өмсчгөөд ширээний ард сууж орж ирсэн хүмүүстэй ихрэхээс өөр ажилгүй гэдэг байв. Гэтэл бодит байдал түүний бодсноос тэсвэр бололтой. Хүний гар харж авилга авдаг гэж бодож асан эмч гэхэд нэлээн хуучны загвартай хизэм үдгүй салж унах гэж байгаа хуучин машинаа минийх гэж заав. Жолооны хурдны ард өнөөхөө суусан харагдана. Хөлгөн түүнд итгэж болмоор санагдлаа. Талигачийн сүүлийн хідэн үгийг сонсож өгөх нь их буян юм шиг санагдахад хөлгөн түүний яриаг лавшруулан асуув. Ингэхэд та юуны эмч байсан юм бэ? Гэхэд эмч урдах замаа ширтсэн чихтэн. Би зүрхний мэс засалж байлаа. Юу гэж? Мэс засалж тэр дундаа амин чухал эрэгтнүүдийг ухаж төнхтөг эмч нар ийм нарийнхан улаан утсан дээгүүр алхдаг юм шүү дээ. Аль нэг тийшээ унахаас л тэр хүний амьдрал шийдэгддэг. Би олон үхэл харсан. Тэр үхэл бүхэн миний буруу гэж бодож би өөрийгөө хурцалдаг байлаа. Гэхдээ хөлгний дотор өөрийн ирэхгүй өрөвдөг сэтгэл төрөв. Хэрвээ тэр хүн чинь хаглагаа даахаргүй хүнд өвчтэй хөгшин настай хүн байсан бол яах юм? Тэгсэн ч миний хэл буруу. Хохирогчдод буруутгах хүн л хамгаас илүү хэрэгтэй байдаг юм. Тэгвэл сэтгэл нь дэвтэж хурдан тайтгарна. Гэж ярих үед нь хөлгөн дотроо хашгирч байв. Гэсэн ч гаднаа аль болох тайван байхыг хичээж. Та өнгөрсөн амьдралдаа сэтгэл хангалуун байна уу? Гэж асуухдаа хөлгөн хариултыг нь бараг л мэдэж байв. Нэртэй эмэлгийн цуутай мундаг мэс засалч хүн атлан ар гэрээн өдий зэрэгтэй амьдруулсан учир мэдээж сэтгэл хангалуун биш байж таарна гэж бараг өөрийнхөө бодлыг нотлохоор талигаачийн хариултыг хүлээж байтал талигаач тийм ээ би 100% сэтгэл хангалуун байна гэхэн тэр хөлгөн цочсон доон хажуу тийш хартал тэр илгэн тэвэрч хойш налж суусан чихтэй инэмсэглэн чи намайг хагалгааны өрөөнд амьдрах найдваргүй болсон хичнээн хүний амийг аварсан гэж бодож байна та. Тоо томшгүй их. Тэр хүмүүс одоо ч цөм амд гэр бүлтэйгэн сайн сайхан амьдарч байгаа.
гэд ихэл сэтгэл хангалуун байгаа айтай инээлээ. Хөлгөн юуч хэлж чадсангүй. Өдий хүртэл эмч нарыг бодож эндүрч явснаан санахад ичиж үхмээр. Тэр ирэхгүй гэмшлээ. Гэвч талигаачаас асуумаар байсан олон асуултынхаа нэгэнд ч болов хариулт авчих санаатай. Ингэхэд та яагаад мас барчихсан юм бэ? Аа, би чамайг яг асуух болов уу гэж бодож байла. Өөрөө эмч мөртлөөн ийм эрт үхчихээр би ч бас гайхах байсан. Гэхдээ одоо бол гайхахгүй байна л та. Мэдээч. Би үйлдвэрийн ослоор цээжинтэн арматур нефт зоолгосон залуугийн амийг аврахаар хагалгааны өрөөнд 24 цаг тасралтгүй ажилласан юм. Ёстой л хөлс бас цутгаж хөл дээрээ ч тогтож чадахгүй чичирч байж арай гэж арматурыг зүрхнээс нь амнаас нь холуур авч чадсан. Ёстой л усан хувтай байсан да. Амралтгүй удаан ажилласан болохоор хамаг би сүлдээд ядраад чичирн үсттэй. Хүний би ер нь тийм. Хэрв амрахгүй бол хүчээрч унтардаг. Яг л электрон цаг шиг. Эргийг нь эргүүлж эрчхүүж өгөхгүй бол зогсчихно. Тэгж салганаж байгаад өвчтнийг зүссэн хутгаараа хуруугаан эсэгчихсэн. Би элэгний хоёр төрлийн вирусын халдвар аваад тэрийг мэдлгүй удаачихсан да. Өө тийм. Та тэр хүнд гомдож байна уу? Үгүй ээ. Харин талархаж байна. Амд үлдсэнд нь баярлаж байна. Үнэхээр тийм гэж үү? Хэрвээ танд гэр бүлдээ дайч хэлэх үг захаас байгаа бол би дамжуулж өгч болно шүү. Гэж хэлэхдээ хөлгөн үнэхээр түнд туслах чин хүслээр хэлжээ. Гэтэл эмч тэгэж хөө. Тэгвэл би их баярлан шүү. Манай хүү эмч болно гэж зөрүүтлээд байдаг юм. Ээж нь намайг өвдснөөс хойш хүүгмэн эмч болно гэсэн бодлон хай гэж шахаж шаардаж байгаа. Та миний хүүд ингэж хэлээрэй. Яадаг юм? Эмч болно гэснээрээ бол. Миний хүү чадахгүй бол өөр хэн чадах юм? Аавынхаа нэрийг гаргасан мундаг эмч болоор. Миний хүү зүрхний эмч болоор. Гэж хэлэхдээ талигаачийн хоолой чичрэв. Тэгснэн хэсэг чимээгүй байж байгаа да. За, ингэж л хэлэх юм байна да. Өөрч хэлэх юм байхгүй дээ. Гэв. Намгүм ноёлоо. Цуваг ахалж явсан хөлгөн жаахан хурдлах гэхэд Аач хой. Одоо надад яарах шалтгаан байхгүй шүү дээ. Эцсийн удаа энэ хорвоо дэлхийг сайн харж авъя. Яасан ч үдсэглэнтэй юм. Энэ нар ямар ч өндөрт манддаг юм. Сайхан юм аа. Ийм сайхан зүйлсийг одоо л харж байдаг нь жаахан харамсмар юм. Гэхдээ зүгээрээ. Амралтгүй удаан ажилласан хүн одоо л сайхан амархандаа. Гэж хөлөн урагш сунгаж гараа салаавчлан хойшналж хэвтэв. Төд удалгүй зорьсон газраан ирэхэд эгэтэл замын унаанд дайгдаж суусан айтай бууж гараараа дохин мэндлээд баярлаа хөгшөө. Алтан шар зам нь өлзийтэй сайхан байг. Гэд инэмсэглэн яваад өглөө. Далигачийн хүүд захиасыг хүссэн ёсоор нь хэлэхэд хүүн нулимсан барьж тэсэлгүй. Миний аав дандаа л тэгж хэлдэг. Яадаг юм л гэдэг. Миний аав мундаг хүн байсан. Би аавынхаа нэрийг өндөрт өргөсөн сайн эмч болноо. Гэд мөрөн чичиртэл ойлж зогслоо.